Эзчүүд ба хариуцлагын Хай хай хай. Өнөөдрийнхөө бичлэгээр Stand up. Хариуцлага нь юу юм гэхээр компани Stand up. Гэхдээ би энэ дээр одоо дан снайпер юм уу? Тэгээд манай даваа плей гэдэг. Эхний бичлэгийн дээрээ танилцуулахаа мартсан байлаа. За, let's go. Гэхдээ би дандаа no scope гэж оролдоно. No scope гэж оролдоно гэсэн чинь бүр уйлах гээд байгаад. Яа. What the No scope, no scope. Yeah. What the fuck? Үгүй no scope болж тэр дээр манай хүмүүс дээр no scope гэдэг юм. Ойрог no scope. Oh damn, boy. Damn, boy. Миний сенс бүр арай амар бага байна. Аа, миний сенсээ жоохон ийм болгож одоо ийм. Тэрний одоо ийм болохгүй бол миний бүр тийм байх үү. Жоохон гасаж байгаа мэдрэмж мэдэрч байж магадгүй. Гасаж байгаа мэдрэмж мэдэрч байгаа, мэдрэгдэж байгаа байх гэж хэлнэ. Манай гэрийн my wife-ийн бүр яагаад байгаа юм бэ гэмээр бүр амар гасаж байна. Бүр яах тэр ааш нүцэлтэй гэмээр яаж юм? Өндөр үсрээ. Би баг алж байна. Би баг ал. Миний про гэнгийн баг алалтыг харцгаагаарай хүмүүсээ. За байж одоо миний чи одоо миний чи дайм чи маа маа О, ямар амар no scope юм бэ? Ямар амар no scope юм бэ гэхдээ миний хутгаа байхгүй шүү. Хутга чинь гэж байгаа шүү. Damn, boy. Амар юм аа, амар шилтлээ. Өөдөхөө хутгаа барь гүтёо. А наси. Хутгаа барь гүч гэсэн чи арай барахгүй маа. За зүгээр л гигэри guys, гигэри гигэри гигэри. Эндээс дурандаа сууж. Оо, what the fuck? Бөөнөр доош үсэрдэг та хэлсэн юм бэ. Хутгаа, хутгачин боо. Хажууд ёо, энэ бүр бас play. Ёо, nice дарга. Дой. Та үсэрч явах гоё no scope. No scope, no scope. Оо, эндээс нэг гарч ирсэн буудаа ичдэг. Гунигтай. Гунигтай, гунигтай. Ядаж байхад манайх бүр аим сүх шаагаад наа энэ дээр хожигдсан юм байна. Хожигдсан юм байна guys. Энэ дээр угаасаа айлах 57 А bro, what the энэ рүү no scope сурцсан гэдэг нас. Хөгшөө. What the Би арднаа чи яаж no scope-тод байгаа юм бэ? Bro. Тэ гоё. Би бууцсан штэ. Арай зөрүүлээ буцсан уу, доош буцсан юм шиг байна. Би бууцсан штэ. What you do, what what you know, so do so woman so ni baby butterfly, what you know, so нүдэ ямар амар хакерд юм аа. Тэ. What, одоо энэ тавтаа дагаад. Хайрс bro. Oh. Bro, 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 bro. На, bro. А What you do, what you know. А дараагийнхаа хэдүүлээ миний чадварын салгаа бомбтой өдөрлөх үү, guys. Хамуудаа хэдүүлээ миний чадварыг шалгах зүгээр бомбтой өдөрнийг үзчих үү. Зүгээр л миний чадварыг шалгах штэ, тий. Э э э э э муухай no scope. За no scope байх оо тий. Мани дэ ямар гацснаа бүр аймар хутганы clutch хийгээш. Йоо, би pro би бараг юу юм бэ нөө? Би pro юм бэ нөө утгаараа. Голд нь өгчихгүй л тийм ээ. Үхээ мэдж байсан. Би 10 болсон байна. Гэхдээ дандаа хутганы clutch л та. Да. Аль 102 манайх юу вэ 49 what? За гар гар. Одоо бомбтой үдээ шар. Бомбтой үдээ. Тийм ээ. Аа за. Мэдээд City юм уу тэрээр орно тий. Байдал City юм уу тэрээр сонгод юм дөө. Вот энэ дээр юу яриад байгаа? Аа энийг юм уу? Үгүй би зүлмэн шүү дээ. Энэ бол миний нөгөө ак тий. Би 60 level тэй яг 63 level тэй. За энэ дээр death match дээр үзье. Death match дээр үзье. За. Вэ дэй Гапу бум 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 до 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 до. Yes, ямар гоё дуртай. Yeah. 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 Yeah, yeah. Баярмаа нарын 35 гишүүн энэ тогтоолыг хийснийг санаачилсан байна гэж. За төр хорооны нийслэлийн иргэдийн Миний дуртай үе. Yeah. Энэ дээр бол тэр бол орох хэрэгтэй. Оо манай хүн зүгээр энэ дээр. Ээ ёо манай нэг 60 level тэй 65 юм уу хэдэн level тэй га энэ зүгээр алдчихээд үсттэй. За ямар ч байсан хоёр раунд бол хэдүүлээ амьд үлдэнэ гэж найдаа. Тийм ака мака мэддэггүй мэд дөнгөж эхэлж байгаа болохоор. Та нар угаасаа би та нарт хамгийн эхний бичлэгээр угаасаа дөнгөж эхэлж байгаа AK-аар эхэлсэн. Damn boy сайруулаад явдаг үсттэй. Энэ голоор явдаг юм шиг байна эднэр. Тийм. Эднэр голоор явдаг юм шиг байна. Б дээр Б дээр алдаас нь явнаа. Вэж what энэ яг яагаад ах вэ? Йоо ямар аймар юм бэ? What the энэ сая яагаад ах вэ? Энэ хоёр үгээр хоёр өөр төрлийн тамгаар Монгол улсад Манай нэг гай гараа ирсэн байна. Oh no. Э на за манайхаа энэ гай яах юм үзье тэ. Хоёр нууц гэсэн нэртэй хоёр Оо манай гай явчлаа. Шууд ээ рүүгээ явах байгаа юм шиг байна. Morning. Манай гай гарцгаая. Ариун болохоор гишүүдэд мэдээлэл өгч байгаа. Ийм мэдээлэл бас юу бэ? Oh damn boy. Аятайхан юм бол бас байж. Damn. Ардаас нь хулцдаг үстэй. Усан хугацаанд бол Монгол бас авилга хулгайн Яа. Байдаг л зүйл дээ тэ манайхаа. Тэрийг болоод агууны нууцын тухай хуулийн улсын хурлаас өргөн байгуулахад бэлэн болсон энэ хүрээнд бас Явцгаая. танилцуулга хийж саналуудыг авсан. Одоо явбал алалтал буудалцаал явж одоо. Ээж сосоо сосоо. Аль хулай оруулж суурьсан. Ингээ Хүмүүсийн шалтгаануудын нэг нь төрийн ингээ явахад арай гайгүй. Төрийн нууц авдаг байсан болбол хэтрээд Ингээ цогцоод албаны байгалийн нууцаа авдаг. Дахиад энэ асуудал нь улсын хурлын 6 байж. Танаа ингэ байсан бол засгийн газар авах Одоо алга болж байгаа. 5 2 гэсэн чи. Нууц авдаг асуудал болсон. Энэ бол арилга бухай. Үе. Яагармаа За би таны үзье заяа. Асуудал яригдлаа шүү дээ. Албаны нууцын департамент олон нийтэд Би чи мэдээллийн агуулгаар ажилласан тэр мэдсэн шүү дээ, баясгалан. Тэгэхээр ч одоо олон улсын нэг Terrorists win. Тийм бэ? Энэ хэрэг лөө. 34% хувь эзэмшиж байгаа. За би тэгээд жоохон сатарчлаа. Аа тэгээд бүр энэ зураг авдаг биш үү? Энэ бууг авдаггүй л дээ. Тэгэхдээ дуранд болохоор энд авчих. Цэнгүүн бас энэ бүлгийн уралдааны хувийн мэдээллийн цахим сайтуудаар яваад байгаа мэдээлэлд бас залруулан тайлбарлаж байна. За, Цэнгүүн гишүүнийг бол мэдээлэл Гадаадын 22 томилолтонд явсан гэдэг гадаад улс орнуудын 22 Үе. Энэ зарим хавтай юм ээ. Оноод ядаж гацаад ах юм. Яагаад юм бүү мэд мэр гацаж юм. Мэр гацаж юм guys. Terrorists win. За за ингэ хэлчихдэг юм. За, өнөөдрийн бичлэг үзсэн та нартай баярлалаа. Одоо тэгээд баа.